А бүгдэнд нардаг сайхан өглөөний мэнд хүргэе. Сайхан цаг эхэлж байгаа шүү байна. Та бүхэн ч гэсэн бас гарааны бизнесээ эхлэх гэж байгаа бах гэж бодож байна энэ зам. Намаг та бүхэн comedy гэдрэг гэдгээр ихэнх нь мэдэх бах. А гэхдээ би одоогийн байдлаар дөрвөн бизнес эхлээд хоёр нь дампуураад хоёр нь амжилттай явж байгаа. Бизнесээ одоо өдрийн цагаар хийж авна. Миний бизнесүүдийн хувьд гэвэл 300 гаруй Монголын томоохон байгууллагуудаас эхлээд гарааны бизнесүүдэд хүртэл харилцан холбооны үйлчлэгээ үзүүлдэг харилцан холбооны технологийн нэг компани мөн англи хэлний сургалтын төв гэсэн ийм хоёр бизнесийг одоогоор удирдах явж байна. Мөн би гарааны бизнесүүдийг дэмжих зорилготой хоёр телевизийн хөтөлбөр мөн төрийн бус байгууллагаар дамжуулан яг одоо хүртэл 400 гаруй гарааны бизнесүүдтэй ярилцлага хийж тэд бүхэнтэй хойрхон ажилласаар ирсэн байна. За тэгээд энэхүү туршлагаасаа эргээд харахад та бүхэнд өнөөдөр хамгийн амжилт наалтцтай гэж бодож байгаа 7 зүйлийг та бүхэнтэй хуваалцах гэсэн юм аа. За ингээд бүгдээрээ эхэлцгээе. Миний та бүхэнтэй хуваалцах гэсэн эхний зүйл бол гарааны бизнес гэж юу юм бэ? Энэ стартап, entrepreneur, disruptive business model гэд гой гой үгүүд их сонсогдож байна. Ялангуяа 2010 оноос хойш дэлхийд даяар стартап гэдэг үг модонд орлоо. Entrepreneur стартап гэхээр нэг гаражны хамтлаг байгуулж байгаа, эсвэл залуус нийлээд гоё потолк өмсөөд логоныхоо өмнө ингэж зураг ахуулж байгаа. Илүү тийм хийсвэр талаараа олон нийтэд хүрээд ах шиг надад санагддаг. Миний бодлоор гарааны бизнес стартап гэдэг бол яг л хуулийнхаа хэмжээнд ажихуй нэгжил гэсэн үг. А тийм болохоор би гараан дээрээ явж байгаа залуучуудад нэгэн зүйлийг хэлмээр байдаг нь та бүхэн өөрийн entrepreneur, startup гэж бодож болно. Founder гэд гой үгүүдээр өөрийгөө бодож болно. А гэхдээ та бүхэн ажихуй нэгжээ бүртгүүлсэн л бол хуулийн өмнө хариуцлага хүлээсэн. Яг л одоо гадаа бууз зарж байгаа ихч эсвэл нарантуул дээр давуу зарж байгаа ахтай адилхан ажихуй нэгж эрхлэгч гэдгээ хөрсөн дээрээ сайн бууж ойлх хэрэгтэй гэж бодож байна. А энэ үднээс та бүхэн гарааны бизнес эрхэлж байгаа бол хамгийн түрүүнд Монголын татрын ялб мөн нийгмийн даатгал гэсэн хоёр байгууллагын өмнө шууд хариуцлага хүлээж эхэлнэ. Тэгэхээр та бүхэн бизнесээ эхэлж байгаа бол би ямар татвар төлөх ёстой вүлээ? Нөт гэж юу вүлээ? Ашгийн албан татвар гэж юу вүлээ? Цалингаа тавихдаа би ямар ямар нийгмийн даатгалын шаардлагуудыг хангасан байх ёстой вүлээ гэдэг хуулийн шаардлагуудаа хамгийн түрүүнд сайн судлаарай гэж захимаар. Энэ нь ямар ашигтай вэ гэхээр байгууллага дөнгөж үүсч ирсэн цагт нэг та бүхэнтэй магадгүй ийм ах ихшнэр таарлах бах. Өө ах нь X тайлангыг нь гаргаад өгчий. Мэдүү яах вэ тэгээ дөнгөж эхэлж байгаа юм чинь. Тэгээд тэмдэгт дээрээ мөнгө цаасаа хөтлөө явж яахгүй юу? Дөнгөж эхэлж байгаа залуучуудад иймэрхүү зүйлээс аль болох зайлсхийгээрэй гэж захимаар байна. Таны бизнес эхэлсэн өдрөөс эхлээд санхүүгийн чадамж, санхүүгийн сахилгах бат, санхүүгийн бүх процедурууд чинь төлөвшөж эхэлдэг. А тийм учраас аль болох бүх нөөтө шивээд аль болох бүх данс балансаа яг стандартын дагуу хөтөлж эхлэх юм бол таны бизнес явандаа таны санхүүч нь илүү удирдахад амар болно гэсэн үг. А энэ ч утгаараа компани чинь цааш хурдтай өгчгэд танд илүү амар ах болно. За миний нэг дэх зах зүйл энэ байна. За хоёр дэх зүйл нь маш олон залуучууд бизнесээ дөнгөж эхэлж байхдаа судалдаг. Интернетээр ороод ийм ч бизнес, тийм ч бизнес гэд хайна. А гэтэл хэвлэл мэдээллийн салбар дээр гарааны бизнесүүдийн талаар ярихдаа дандаа мөнгө босгосон. Тим инвесторээс хэдэн төгрөг авчээ? Жак Магаас цай доллар босгочээ. Эндээс 10 тэрбум төгрөг босгосон байна. Гэтэл дандаа хөрөнгө оруулалт авсан түүхүүд илүү их гардаг. А та бүхэн сайн судлаад үзэх юм бол хамгийн урт настай, хамгийн амжилттай тогтвортой яваа гарааны бизнесүүдийн дэлхий дээр 80% нь хинээс ч хөрөнгө оруулалт аваагүй, яг л өөрийнхөө бололцоогоор боссон бизнесүүд байдаг. Тэр бизнесүүдийн талаар хэвлэл мэдээл арай бага ярддаг. А тийм учраас та бүхэн анханасаа өө бизнес эхлэхийн тулд заавал хөрөнгө босгох ёстой юм байна гэж бодчихдаг. А энэ бодлоос аль болох зайлсхийгээр таны бизнес таны өөрийн багахан нөөц бололцоогоор босч чадж байгаа. А тэр дундаа эдийн засгийн хямралтай үед босч чадж байгаа бол хамгийн сайн бизнес байх магадлалтай гэж би боддог. Таны бизнес эдийн засаг муу байх үед босоод ирсэн бол сайжрах үед яах вэ? Илүү хурдтай өргөн дэлгэр үйл ажиллагаагаа явуулах боломжтой болно. А тийм учраас үүнтэй холбоотой нэг зүйлийг хэлэхэд бизнес эхлэхэд муу цаг үе гэж бол ер нь байдаггүй.
эдийн засаг жоохон сэргээр эхлэе гэж бодож байгаа бол магадгүй таны бизнес арай нэг тахлаа муутай бизнес төрөх болов уу гэж бодож байна. За тийм учраас бизнес эхлэхийн өмнө заавал хөрөнгө босгох гээд байхын оронд надад юу байгаа вэ? Би байгаа ямаар болгож чадах уу гэж бодох хэрэгтэй. А гахаа надаа шалгас өгөөч, шалгасаар би дэс томч найзыгаа аваарэ гэдэгтэй адилхан. Магадгүй таны хүссэн бизнесийг яг одоо байгаа нөөц бололцоо чинь босгох гэд хангалттай биш үуч магадгүй. А тийм учраас хүн магадгүй ресторан нээхин тулд эхлээд дадаа жижиг юм зарна, дараа нь бүх зарна, тэр мөнгөөр арай илүү юм зарна, оймс зарна. Ингээд олон янз бүрийн юм хийжээж жинхэнэ мөрөөдлийн бизнестэй хүрэх тохиол маш олон байдаг. А тийм учраас би мөрөөдлийн бизнесээ байгуулахын тулд өмнө нь багахан нөөцөөрөө юу хийж болох вэ гэдэг алхмуудыг хөрөнгө босгох, хөрөнгө мөнгө хайхаас өмнө сайтар бодоод үзэрээ гэж та бүхэнд цэхмээр байна. За үүний дараа нэг том хөдөлмөр байна. Яах вэ? Гэсэн найз нэр их олон таардддаг. Миний ойр орчимд байсан том хөдөлсөн найзуудын за ихэнх нь л ер нь том унсан байдаг. Мэдээж том хөдлөөд зөв тооцоолттой хөдлөөд том амжилтанд хүрч магадгүй. А гэхдээ зөвхөн математик, статистикийн хувьд ярихад том хөдлөе гэж анханасаа хөдөлсөн залуучууд ихэнх нь том ундаг. А тийм учраас та том унахад бэлэн үү гэдгээ өөрөөсөө нэг асуух хэрэгтэй. А миний хувьд гэвэл би бизнестээ органик өсөлт гэдэг философиг илүү их баримтладаг. Ямар нэгэн бизнес өөрөө өөрийнхөө бололцоогоор тухайн нөхцөлдөө таарат бага багаар тогтвортой хөгжөөд а үүнийхэн доор санхүү нь маш тогтвортой, бүх татвараа цагтаа төлдөг, сахилга баттай бизнес анханасаа төлөвшөх нь яванда олон жилийн дараах урт настай хэдэн зуун жил наслах корпорациудын үндэслэл болตก гэж үздэг. А тийм учраас та бүхэн том хөдлөе гэж бодогдох үедээ өөрөөсөө дахин нэг асуугаарай. Би органикаар бага багаар урт хугацаанд хөгжих нь дээр сонголт мөн үү гэдэг талаар дахин нэг бодох бол заавал шаардлагатай алхмаа гэж үзэж байгаа. За надад маш олон зөвлөдөг туршлагатай бизнесийн хүмүүс ойр тойронд маань байдаг. А би аль болох тэр хүмүүстэй очиж зөвлөгөө авахыг хичээдэг. Надад ийм үе байсан. Нэг сая доллар босгочих юмсан. Америкийн зах зээл рүү гарах юмсан. Нэг юм аппликейшны санаа байна. Надад яг ингэж боддог үеисэн. А энэ үед миний нэг мундаг бизнесийн зөвлөх агч маань хэлсэн юм л та. Надаас асуусан. Окей, за эдрээ чиний мөрөөдөл бол үнэхээр лаг юм байна. Гэхдээ би ч бас нэг юм асууя. Чи яг одоо дансны үлдэгдлээ мэдж байгаа юм. Энэ асуултанд би үнэхээр хариулж чадаагүй. За нэг хитэн сая байгаа юм бол тоо. Энэ асуулт бол миний бодлоор бизнес эрхлэгчдийн хувьд хамгийн чухал асуултуудын нэг. Та ямар ч том мөрөөдөлтэй байж болно. А гэхдээ бүх таны бизнесийн удирдлага, бизнесийн засаглал гэдэг юм бол таны санхүүгийн удирдлагаас эхэлдэг. А тийм учраас таны өдрөө болгон мэдчих ёстой нэг тоо бол таны дансны үлдэгдэл. Та яг одоо бизнес эрхлээд энд сууж байгаа бах, та өөрөөсөө асуугаараа. Таны харилцах данс нь хэдэнд хүрэх байгаа вэ? Яг одоо таны касанд бэлнэр хэдэнд хүрэх байгаа вэ? Хамгийн наад зах нь ийм тоонуудыг бизнес эрхлэгчид мэдчих хэрэгтэй. А би өдрөө болгон өөртөө энийг сануулгыг хичээдэг. Яг одоо манай сургалтын төвд 35 ширхэг ширээ байдаг. Зааланд баг 55 ширхэг суудал сандал байдаг. Манай 5 ширхэг лаптоп байдаг. Надад юу байдаг вэ гэдгээ хүн өдрөө болгон мэдчих хэрэгтэй. А ийм тохиолдолд таны бизнес өөрөө сахилга баттайгаар томрох боломж бий болдог. А ихэнх бизнесүүд гүйлгээ нь 10 саяас дээш гараад эхлэхэд үүсгэн байгуулагчтай нь би ярьдаг л да асуудаг. Танаа данс яг бүр ингээд балансаа хийхэд 0-0 таардгүй. Хаашаа орцсон мэддэхгүй 500 төгрөг чи энд тэнд харж ирсэн үг гэд. Манай зарим найз нар хэлдэг. Нэг 2 сая төгрөг хаашаа мэддэхгүй алга болчихлоо гэдэг. А ийм байж болохгүй. Хэрвээ таны бизнест хідэн тэрбумаар хэрэгэлдээд эхлүүл яах юм бэ? Ийм байдалтай багт. За тэгэхээр та бүхэн ийм тоог өдрө болгон өөртөө сануулж харж явах хэрэгтэй гэж би боддог. Ер нь анх ингээд бизнес эрхэлж байхад ярдгалтай ингээд зөвлөх хүмүүстэй яриад том том мөрөөдөл ярахаар эдрээ чи нэг жоохон хөрсөн дээрээ буух хэрэгтэй байна гэдэг үгийг хэлдэг. Хөрсөн дээрээ буух гэж юу юм бэ? Та бүхэн магадгүй маш том олон улсын төсөл хийгээд 200 м квадрат, 500 м квадрат талбай түрээслээд ажиллаж байж магадгүй. Таны ажил ихсэн бол талбай гэдэг юм гарч ирнэ. Надад нэг азтай завшаанаар MCS Holding-ийн
од захиралтай ярилцаад суух нэг завшаан төхөөс юм аа. Тэгээ энэ үед надад нэг толгоор нэг зүгээр л ороод ирсэн. Од захирал юм ярьж байхдаа хэрвээ би ингээд ресторан ажилуулж исэн бол хизээч метр квадрат нь 35 доллар гэдэг үнэтэй талбай түрээсэлчээд галтгоондоо бүтэн метр квадрат дээр 3 шуудаа төмс овоохгүй байх байсан. Тэр төмсийг би өөр газар хямтхан газар хэрчүүлчээд шууд тавган дээр шаархад бэлнээр авчрах байсан. Тэр метр квадратыг би 35 долларыг би сар болгон зүгээр л төмс тавихад зарцуулж болохгүй гэж ийм юм ярьжсэн. Энэ бол миний бодлоор жинхэнэ хөрсөн дээрээ бууж байгааг энийг жишээ гэж харж байна. Та бүхэн бизнес эрхэлж байгаа бол би энэ талбайнхаа метр квадрат болгоны өгөөж гаргаж гин үү? Манай багийнхны минут болгоны хөдөлмөрийн өгөөж гарж гин үү гэдэг талаар өдөр болгоны өөрөөс асуух хэрэгтэй. Таны том босгосон хөрөнгө Yes дансанд ч юм байж болно. Таны мөнгө ч хангалттай байж болно. Танд том мөрөөдөл байж болно. Гэхдээ бизнесийн хүчрэхэг байдал гэдэг бол хамгийн наазахын таны офисын метр квадратын өгөөж хангалттай гарч ийнү гэдэг иймэрхүү юмнаас эхлэх болов уу гэж би боддог. А тийм болохоор та бүхэн бизнесийнхээ талаар бүх зүйлийг метр квадрат минут тутмаар нь боддог байх хэрэгтэй гэж бодож байна. Та бүхэн би сая хэллээ. Энэ зүйлийг би магадгүй би Harvard Business Review-г дандаа уншдаг. Stanford Business School-ийн захиануудыг би дандаа уншдаг мэдээнүүдийг. Гэхдээ би иймэрхүү зүйлийг интернет дээр ямар ч мундаг нийтлэл уншаад заримдаа олж харддаггүй. Яваад байхад энэ метр яг толгоонд чинь маш сайн ордог хамгийн сайн мессежүүд дандаа л зүгээр л хүний амнаас гардаг юм байна гэж би ойлгодог. А тийм учраас хүнд маш хэрэгтэй мэдээллүүд зүгээр л энгийн хүмүүстэй ярьсан яринаас танд хүрдэг. А тийм учраас та аль болох ахаа би танд нэг кофе бариад оръё. 5 минут ярилцъя. Танаас би нэг зөвлөгөө авч болох уу гэд өөрөөсөө мондох хүмүүстээр аль болох ойрхон очиж ярилцж байгаараа гэж та бүхэн захимаар байна. За ингээд миний хамгийн сүүлчийн зөвлөгөө. Бизнес эхлэхийн тулд яах ёстой юм бэ? Хөрөнгөө босгох ёстой, багаа цуглуулах босгох ёстой, ийм ч юм хийх ёстой гэд маш олон хийх юмнууд байгаа л да. Тэгвэл бизнес яг хизээ эхэлдэг вэ? Ажхуй нэгж хизээ яг явж эхэлт юм бэ гэхээр борлуулалт хийж эхсэн үед л байдаг. А зарим компаниудын төлөвлөгөөндөр манайх эхэлж 6 сар бэлдээд тэдэн сар ийм юм хийгээд жилийн дараа борлуулалттай маркетингаа эхлэнэ гэдэг. А магадгүй энэ таны бизнесийг нурааж магадгүй. Таны бизнесийг чадах уу, явах уу гэдгийг чинь хамгийн сайн шалгах тест бол зүгээр л ямар нэг имийг зарах гэд үзэх л байдаг. Хэрвээ та тэр хүний хувьд за мэ миний мөнгийг аваа. Чиний над үйлчлэгч үнэхээр тасархай юм байна. Гэтлэн сайн үйлчлэгийг гаргаж чадсан уугүй юу гэдгийг зүгээр л зарах гэд оролдох нь л хамгийн сайн шалгах арга болдог. А тийм учраас та бүхэн магадгүй 200 ширхэг оймс үйлдвэрлэн үйлдвэрийн тоног төхөөрөмж гэд хөөцөлтийн оронд гараараа тэр оймсоо 2 ширхгийг оёод үз. Тэрийг эхлээд зарах гэд үз. Оо, тэр чи аваад байна. Дахиад 10 ирэхтэй. Ийм захиалга орж ирсэн үед магадгүй та дахиж нэмж зээл босгоод тэр оюутлын машин авсан хамгийн зөв зам баг. Маш олон бизнесүүдийн хувьд эхлээд бизнесийн тооцоогоо хэлээ, 2000 ширхгийг зарах юм байна, жилээ даах юм байна, за одоо 5 сая төгрөний машин авъя гэд бизнес эхэлдэг. Битгий ингээрээ та тэр өмсөг гэртээч маш хямдхан унтлагын өрөөндөө оёод зараад үзэж болно. Тийм учраас таны бизнес хамгийн сайн шалгагдах шалгуур нь бол тэр ганц ихний өмсгийг борлуулах явдал байт юм аа. За тэгэхээр та бүхний бизнест амжилт хүсье. Та бүхний бүтээгдэхүүн үйлчлэгээ маш сайн борлогдох болтугай. Бизнес амжилт хүсье баярлалаа.